За, самбайцсан сонсогчдоо энэ удаа их орныхоо нийслэл Улаанбаатар хотоос Наги Болон бороотой Улаанбаатар хотоос Дэги мэдчилж байна. Тэ нэрээ бороотой амар бороотой шүү те. Харин тийм бороотой лөө. Тэ. Тэгээд гэхдээ урд нь борорж ирсэн гэсэн ингэж амар аадар те. Одоо Сингапурт борорж байгаа маш нэг бай гэл те. 5 минут дотор ингээл цутгаад дуусчдаг мөн. Тэр ийм бороо ховор харсан Монголд те. Тэг бүр хэдэн өдрөөр үйлчилж штэ. Наад мар чин дандаа л бороотой ах юм шиг штэ. Харин тийм ээ. Нэгдүгээр бороотой, хоёрдугаар бас энэ одоо хамаг дэд бүтц юм аа те одоо хамаг нөгөө бонди мөнгөөр ирсэн дэд үтс юм аа урсгалаа энэ ч одоо. Тэгвэл харамсалтай байна. Дэд бүтцэв те. Тэгвэл хайр юм байна те. Чи одоо айгүйх мөнгө орсон. За санисах юу нөхөө? Тэгэл бороолах шүү те. Чи нэг сайхан лайв хийгээд тэгээд нөгөө хоёул өмнө ярьжсэн өмнөх дугаартай ярьжсэн номын аянд нэлээд олон ном цугларсан гэж ярьжсэн те. Тийм. Тэр сайхан мэдээлэл шүү. Тийм. Тэгэхээр одоо бас энэ завшааныг ашиглаад ном хандуулсан номын тэр нэг аналог номын аянд нэгдсэн аналогчд болгондоо маш их баярлалаа гэж бид гурвын зүгээс хэлмээр байна те. Тэгээд дахиад та бүхэндээ сануулхад 427 дугаар нээлттэй хаалттай 20 ангид бид нэр одоо Coffee Fellows-тэй хамтраад аналог номын аяныг өрнүүлж байгаа. Тэгэхээр энэ цуглуулсан номоо бид нэр 427 дугаар 20 ангид номын санд наваачиж одоо баяжуулж өгөх юм аа тий. Тэгээд бидний аян 7 сарын 15 хүртэл буюу наадмын намралын өдрүүдэд үргэлжлэнэ. Тэгэхээр ажилдаа завгүй байсан хүмүүс ах юм бол наадмын амралтаараа нэг циркийн тэнд байдаг Coffee Fellows-т очиод номоо хандуулаарай гэж уриалга байна. Ямар ч төрлийн ном байж болно, ямар ч хэлний Монгол, англи тий ямар ч төрлийн, ямар ч хэлний ном байж болно. Тэгээд энийг бас гол хийж байгаа шалтгаан маань 427 дугаар анги аналог подкастыг одоо засан хүмүүжүүлэгчтэй цагаан уулгаар сонсгодог юм байлаа. Тэгээд бидний зүгээс бол энийг маш одоо таатаа хүлээж авсан. Тэгээ бас цаашаага бид бүхэн тэднэрт юу хийж болох вэ те. Тэгэхээр тэр тал дээр мэдээж номтой холбоотойгоор бид нэр номын аян гаргаад тэгвэл тэдний аянтаа нэгдээд те одоо номын сангийг баяжуулж болох юм а гэсэн санаагаар бид хүн энэ ажлыг эхлүүлсэн байгаа. Тэгэхээр та бүхэнд ч гэсэн аналог подкастын нэг дугаар сонсоход бас ингээд ямар мэдлэг болж авдаг үлээ те. Тэрүүнтэй ялгаагүй тэнд байгаа хүмүүс ч гэсэн одоо аналог подкастаар дамжуулаад тэрнээс гадна бас бидний одоо хандуулсан номоор дамжуулаад те. Бас нэг гэсэн шинэ харах үнцгийг олоод авбал энэ бол өөрөө маш утга учиртай зүйл учраас хэрвээ таны амьдралд утга учиртай байж чадсан бол та заавал одоо нэг ном нэг тусал болгоч болов гэхээс илүүтэйгээр те танд одоо бас харах үнцгийг нэгээр өөрчилсөн те тийм нэг номоо заавал ирж ин одоо ханд байранд оролцоороо гэж үнэхээр чин сэтгэлээсээ би хүсэж байна. Тэгээд энэ мэтчлэн эврүү кампанит ажлуудад бид бүтээлчээр хандчихтаа баяртай болно тий. Тэгээд бүтээлчээр гэдэг маань болохоор одоо уншигчид сонсогчд маань ч гэсэн ямар нэг байдлаар эргээд өгөөчтэй тий. Тэндээс ямар нэг юм суралцсан ч юм уу, ойлгосон ч юм уу, тэр болгон ингээд ном хүрэлтгүү бүлэгт ном хүргэж ийн гэдэг утгаараа ч юм уу, ямар нэг байдлаар ингээд нийгэмдээ хувь нэмэр оруулж ийн гэдгийг мэдрүүлсэн тийм аян байгаасаа гэж бидний зүгээс хүсэж байна. Зүгээр нэг одоо сургуульд авч ном хандуулах ч юм уу тий. Нэг тийм биш, илүү нэг тийм өгөөчтэй аль талдаа тэндээс хүртэх зүйлтэй тийм ажлуудыг хиймээр бидний зүгээс бол байр суурьтай байгаа. Тэгээд аян явуулж ирснээс хойш чинь одоо түр өчигдөр нэг орой лайв хийж толгойд бол 178 ном ирсэн байлаа. Тэгээд тэр дахиад 15 хүртэл бол нэг одоо бидний тооцоогоор нэг 250 орчим ном одоо цуглаж болов гэж бодож байгаа. Тэгэхээр та бүхэн бодоор 250 ном одоо бас хэдэн жил те хэдэн хүнд бас хүрэх боломжтой байх уу. Тэгэхээр тэр талаасаа бодоод энэ хандив аянд заавал оролцоороо гэж одоо бидний зүгээс уриалж байна. За тэгээд ном руу орцгох. Ном руу орохоос өмнө уламжлал ясаараа бидний ивент тэгч Tank Pharma-га дурдъя. Эрүүл амьдралын хэв маягийг түгээцгээ эрүүл мэндэд чанарыг эрхэмлэгч подкастын ивент тэгч Tank Pharma байгаа. За тэгэхээр нэгдээ хоёлоо нэг подкастын ивент тэгчихснээс нөө одоо манай Tank Pharma тэгээ цаашлаад Coffee Fellows одоо манайхтай бол хамтарч ажиллаад баг ингээд 2 жил болж байна те.
Тэгэхээр бас тэдний зүгээс бас энэ под номоор дамжуулаад подкастер дамжуулаад тэр залуучуудад мэдлэг түгээх яг тэр санааг нь дэмжиж байгаа учраас бидэнтэй бас удаан хугацаагаар ингэж хамтарч ажиллаж байгаа байгууллага байгаа. Тэгэхээр энэ завшааныг ашиглаад бас маш их баярлалаа гэж үнэхээр бид гурийн зүгээр чин сэтгэлээсээ бас хүсмээр байна. Тэгээ энэ удаа бит хоёрын сонгосон ном маань та бүхэн мэдж байгаа бол Ego's the Enemy те. Эго бол одоо бидний дайсан гэсэн нэг бас маш сонирхолтой номыг та бүхэндээ нэгэн дугаараар хүргэсэн байгаа те. За тэгээ тэр номын одоо зохиогчийн бичсэн бас нэг Obstacle is the way буюу саад дотор бол одоо явах жим гэж орчуулах юм уу те. Бас нэг сонирхолтой өөртөө одоо self help буюу те одоо өөрийгөө хөгжүүлэхт ч юм уу бас сэтгэл зүйн талаас ч юм уу те бас нэгэн сонирхолтой бас бестселлер болж исэн Ryan Holiday-гийн одоо нэгэн номыг уншаад та бүхэндээ хүргэх бэлэн болоод байна. За тэгээд ном руу орцгоё те. Номын маань зохиогч нь энэ саад дотор бол туулах юм гэдгийн санаагаа Маркус Аурелиус гээд Роми эзэнт гүрний нэгэн хааны өөртөө бичсэн тэмдэглэлээс ингэ санаа авсан байгаа юм л да. Тэгээд энэ хаан болохоор бараг 2000 жилийн өмнө ингээд нэгэн орой өөрийнхөө өдрийн тэмдэглэлээр саад дотор бол те ингээд туулах зам юм а, жим юм а гэж бичсэн байт юм байна. Тэгээд энэ хүний ингээд амьдралыг нь харахаар бас тэр болгон дардан байгаагүй байнга одоо дайн тулаанд оролцож исэн. Тэгээ ард иргэд нь өвчин тахал нэр өгчээсэн. Тэгэл хувийн амьдралыг харахаар эхнэр нүүрээс нь урвж исэн. Хамгийн дотн найзууд нь хаан ширийн төлөө тэмцэлж исэн гэх мэтчлэн. Ер нь бол хизээч тийм дардан байгаагүй. Гэхдээ тэр болгонд энэ хаан бол ерөөсөө үзэн ядал ч юм уу уур бухимдлаар амьдралаа дүүргэж байгаагүй. Ихэвчлэн энэ саад дотор болгоныг өөрийгөө илүү одоо хүчтэй, зоригтой, төвчээртэй илүү даруй төлөв хүм болоход нь энэ бүхэн энэ саад дотор нь туслана гэж ингэж эргээр хардаг байсан ийм хүн юм байна. Тэгтэл бид нар яг ингээд ихэнх одоо бодит амьдрал дээр юу болдог вэ гэхээр бид нар ямар нэгэн саад дотор те ажил дээр ч юм уу хувийн амьдрал дээр тохиолдонгууд зүгээр л тэгэл бусдыг шүүмжлээл те. За нэг манай тэр дарганч болохгүй, эдийн засгийнч болохгүй. За тийм нэг ус төрч ингээд байгаа болохоор бидний амьдрал ийм болчиход байгаа юм шиг дандаа ингэж бусдыг шүүмжилдэг, бусдаас буруугаа хайдаг. Тэгээд өөртөөхөө тэр зорж исэн зүйлээс авахардаг ч гэдэг юм. Гэтэл энэ ном дээр өгүүлснээр болохоор мэдээж хэрэгтэй дэлхийн түүхэнд эвлэлсэн олон алдартай хүмүүст бол бидний тулж байгаа шиг одоо олон зовлон бидний тулж байгаас ч илүү томоохон зовлонгууд саад дотгорууд тулгарч исэн. Гэтэл тэр саад дотгоруудыг тэр хүмүүс бол дандаа боломж гэж өсөн дэвжих боломж, бусдад туслах боломж гэж тэрийг эргээр ингэж ашиглаж даван туулж чадчихсан юм хүмүүсэд юм байна. Тэгээ битээрээс номондоо гоё жишээнүүдийг ингэж дурдаад явна. Ерөнхийдөө энэ саад дотгорыг туулахад 3 чухал элемент гэдэг юм байна. Хүчин зүйл гэхүүдээ тий. Хүчин зүйл нь болохоор альваг харах үнцэг, хандлага гэдэг зүйл байдаг. Хоёр дахь нь болохоор одоо саад дотгорыг боломж болгож эргүүлдэг тэр үйлдэл байдаг тий. Харин 3 дахь нь болохоор ямар ч хэцүү нөхцөл байдалд одоо тэрийг сэтгэлийн тэнхээтэйгээр даван туулдаг тэр сэтгэлийн хат гэдэг зүйл байдаг юм байна. Тэгэд энэ ном маань болохоор ерөнхийдөө энэ 3 элементэд ингээ хуваагдаад 3 ингээ томоохон бүлэгт хуваагдсан байгаа юм. Тэгээ би эхний бүлэг болох энэ хандлага гэдэг хэсгийг тайлбарлая. За энэ хандлага гэдэг маань бид нар зөндөө л олон ном дээр бас тайлбарлаж байсан те. Альфаг харах үнцэг бидний эргэн тойронд тохиолдож байгаа зүйлийг юу гэж харах үнэлэмж тэрийг хандлага гэж нэрлэдэг байгаа. Тэгээ энэ бол хүний хамгийн том давуу талж болж болно, эсвэл хамгийн том сул талж болно гэж ном дээр тайлбарлаж байгаа юм. Тэгээд одоо хүн зөв хандлагатай зөв ингэж юмыг харахад хамгийн их саадуулдаг зүйл нь альва хитрхи эмоцоор сэтгэлийн хөдөлтөөр хандах гэдэг юм л да. Бид нар ингээл альва хитрхи сэтгэл хөдлөлтөөр ингээ хандчаа тэг дандаа л ингээ тойдолд нь харамсдаг. Тэн дээр яах гэж тэгдэ гэж. Тэгэхээр ингээ сэтгэлийн хөдөлтөөр хандахгүй байхын тулд альваг ингээ бодтойгоор харах хэрэгтэй тий. Бодтойгоор үнэлэх тэр хандлага бол хамгийн чухал гэдэг юм. Хамгийн ихний алхам гэсэн үг. Энэ дээр нэг жишээ байдаг л да. Америкийн газрын тосны зах зээлд одоо түүхэнд магнит гэж бичигдүүлсэн John D. Rockefeller гэдэг хүн байна тий. Энэ хүний ингээд амьдралыг нь харуулах юм бол бага насндаа маш хэцүү хүнд
баг нусыг туулж өнгөрүүлсэн. Эцэг нь бол гэмт хэрэгтэн архичин тийм ингээд гэр бүлээ хаяа явцсан. Тэгээ Рокфеллер бол багада 16 наснда гэр бүлээ тэжээхийн тулд ингээд ажиллаж эхэлсэн юм байна. Тэгээд эхлээд ингээд нэгтлэнгаар ажиллаж агаад тэгээ залуу наснда ингээд хөрөнгө оруулагч болоод тэгээд 25 наснд ингээд нэг томоохон хөрөнгө оруулагч тэр чи ингээд одоо ирээдүйтэй газрын төсний уурхаа болоод ирэх юм бол бид нар чамд ингээд $500,000 тэр уурхаад чинь хөрөнгө оруулахад бэлэн байна гэд санал тавьжсэн байна. Тэгээд тухайн үед бол тийм залуухан хүнд бол тийм асар тийм боломж болохоор энийг бол ингээд шунлан хөдлөл яаж игээл олоод ирэх юмсан гэл олоод ирэх байх. Гэтэл Рокфеллер тухайн үедээ ингээд хайсан боловч олдог болохоор босож ирээд энэ бол ингээд зөв цаг хугацаанд биш байна. Эсвэл тэр зөв уурхаа нь олцсонгүй гэж хэлээд тэгээд энэ боломжоос татгалзчихсан юм байна. Тэгэхээр Рокфеллерийн гол баримтлаг зарчим нь болохоор альва зүйлийг боддоор үнэлж харах, сэтгэлийн хөдлөөр юмд хандахгүй байх гэдэг тийм зарчимтай байсан. Тэгээд энэ зарчмаараа бол эдийн засгийн томоохон хямралуудын үед ихэнх хүн ингээд паниктаад томоохон эдийн засгийн хөрөнгө оруулалтын боломжуудыг ингээд олж харахгүй айгаа зүгтж байхад Рокфеллер бол тэнд ингээд хөрөнгө оруулалт хийж чадсанараа Америкийн газрын тосны зах зээлийн нийт 90%-ийг эзэмших үйс контролдоо иргэшээлдээ оруулж чадах үйс тийм томоохон хөрөнгө оруулагч болж чадчихсан юм байна. Хүмүүс айж цогтож байхад чи илүү шуналтай, илүү зөрөгтэй байх хэрэгтэй. Харин хүмүүс илүү шуналтай байх үед чи айх хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол аливаа нөхцөл байдлыг яг одоо cool headed гэж ярьдаг те. Одоо бодтойгоор, логиктойгоор ингэж үнэлж дүгнээд сэтгэл хөдлөлтөд автахгүй байхыг ингэж захиад байгаа юм л та. Тэгээд ер нь бол аливаа зүйлийг бодтойгоор харах гэдэг бол ингэ тийм төрмөл юм биш те. Хүмүүс энийг суралцах боломжтой байдаг. Рокфеллерийн хувьд ч гэсэн бага залуу наснда одоо эдийн засгийн томоохон хямралтай нүүр учрангууд тэрийг юу гэж харддаг байсан бэ гэхээр энэ бол одоо суралцах боломж юм. Ийм томоохон хямрал бол хэдэн 10 жил нэг л тохиолдох боломж би эндээс юу суралцаж болох уу гэж тэгэж харддаг байсан ийм хүн юм байна. Аливаад те эмоцороо хандахгүй, сэтгэл хөдлөлөөрөө хандахгүй байхын тулд аливаа бодтоор харах хэрэгтэй гэж те. Бодтоор харахын тулд логик гэдэг зүйл тустай юм байна. Хүн ингээд ямар нэг зүйлээс айх гад, паниктах гад ч юм уу сэтгэлийн хөдлөлөөр хандах гад байвал өөртөө ярих хэрэгтэй байна. Логикоор илүү бодохыг ингээд эрмэлзэх хэрэгтэй байна. Жишээлбэл томоохон бизнестэй ингээд алдагт хүлээчлээ гэж бодоход өөрөөсөө асуух хэрэгтэй те. Бизнестэй мөнгө алдах, алдагт хүлээх гэдэг чинь байж боломгүй зүйл илүү гэд бодонгууд ямар ч бизнес алдагт хүлээдэг. Энэ бол байж болдог энгийн нэгэн зүйл. Тэгэхээр үргэлж тохиолддог нэг энгийн нэгэн зүйлийг бид нар ингэж паниктаж хүлээж авах шаардлагатай билүү? Тэгсний оронд байгаа нөхцөл байдлыг хүлээж аваад за энэний эсрэг юу хийж болох вэ? Яах ёстой вэ? Гэж бодсон нь илүү үр дүнтэй юм биш үү гэж ингэж хэлж байгаа юм. Мөн одоо байгаа нөхцөл байдлыг субъектив байдлаар биш объективли гэдэг нь одоо илүү бодтоор те хүлээж авах ёстой, үнэлж дүгнэх ёстой гэж бас энэ дээр тайлбарлаж байгаа юм. Энийг болохоор 16 дугаар зууны нэгэн алдартай Миямото Мусаши гэдэг самурайгийн философи гэж тайлбарлаж байгаа юм. Тэр самурай ажиглалт, үнэлэн дүгнэлт гэдэг зүйл хоёр өөр зүйл гэдэг юм аа. Ажиглалт гэдэг бол альва зүйлийг те яг ингээд ямар ч шүүлтүүргүйгээр ингээд ажиглах те тэр бол ингээд нөхцөл байдлыг ойлгоод тэрэнд хариу үйлдэл үзүүлэхэд маш тустай хэрэгтэй зүйл байдаг. Харин ямар нэгэн зүйл ингээд үнэлт дүгнэлт тэгвэл энэ бол асуудал юм, энэ бол дааж давшгүй зовлон юм ч гэдэг юм уу те. Тэр нь ингээд нэр хаяг өгөөл ингээд ямар нэгэн үнэлгээ өгөх юм бол тэр чинь ингээд чамд тэр дараа болно. Асуудлыг шийдэхэд ерөөсөө туслахгүй нэрмээс л болт юм аа. Тэгэхээр байгаа зүйлийг өөр дээрээ наах биш аль болох өөрөөсөө холдуулаад бодох хэрэгтэй. Жишээлбэл өөр дээр тулгарсан асуудлыг те бодох үедээ тэрийг өөр хүн тохиолдож байгаа асуудал юм шиг бодох юм бол илүү үр дүнтэй. Ягаад тэгэхээр ингээд та нар бодоод зүйлээ бид нар ингээд хин нэг найз чинь ч юм уу те хүн ирээд асуудлаа ярингууд бидэрт тэр хүний асуудал ингээд айгүй ойлгомжтой шийдлэн ч гаргалаан ч ойлгомжтой. Тэгэл тайлбарлал өө эн чинь тийм биш юм биш юунд нэгээ санаа зовсон зүгээр л ингэчихгүй гээл айгүй хэлэхэд амархан байдаг. Гэтэл яг ингээд өөр дээр бодонгууд ингээд шаналал те бодлаа төөрөл манраал хийдэг. Тийм болохоор одоо аливаа зүйлийг бодтоор харахын тулд тэр асуудал өөрийн чинь асуудал биш хүний асуудал юм шиг тэгж харах юм бол илүү бодтоор объективээр харж сурах юм байна. За тэгээд буруу хандлагатай байсан бол тэр хандлагаа ингээд зөв болгох тийм бас арга байж болно. Одоо асуудлыг те томор
big picture гэж ярьдаг том зургаар нь харах бол маш их тустай байдаг. Энэ дээр болохоор бидний бас өмнө уншижсэн Virgin Way гэдэг номны зохиогч Richard Branson гэдэг дэлхийн алдартай тэр бүмтэн хүний философи байна л да. Бизнесийн боломж гэдэг бол яг л автобус шиг нэг нь ингээл явангууд дараагийнх нь үргэлж байжлаад иржил байдаг. Тэгэхээр одоо нэг боломжийг алдлаа гэх тэгэж их сэтгэлээр унах, сандрах шаардлагагүй. Бид нар яг энтэй адилхан асуудал гэдэг бол тий асар том зүйлийн өчүүхэн жижигхэн хэсэг юм а гэж харах юм бол арай нэг харах хандлага үзэгч нь өөр болно. Толгойч нь бүтээлчээр ажиллана. Бас нэг харах өнцгөө ингэж бүтээлчээр ажиллуулах, өөрчлөх арга болохоор яаж энийг шийдэж болохыг гэдэг талаас нь харах юм бол илүү ойлгомжтой болт юм байна л да. Жишээлбэл Жорж Клуни гэдэг бидний сайн мэддэг Hollywood алдартай жигчин байдаг шүү дээ. Энэ хүн ингээд бага залуу наснда янз бүрийн киноны одоо аудишн те сонгож шалгуултанд ороод унаал яваад байсан. Тэгээд тухайн үед болохоор энийг маш их асуудал саад бэрхшээл ингээл одоо энэ хүмүүс найруулагчид продюсерд яагаад миний энэ уур чадвар авиасыг олж харахгүй байна гэл ингээл гомдлол тэгж харж байсан. Тэгэл нэг л өдөр харах өнцгөө би өөрчлөх хэрэгтэй юм гэж бодсон. Тэгээд юу гэж бодсон бэ гэхээр би энэ хүмүүсийн хайж байгаа зүйлд нь шийдэл болж чадах уу? Энэ хүмүүс магадгүй те нэг дүрд нэг иймэрхүү хүн олчихсан ингээл хайж байгаа байж таараа би тэр дүрийг нь бүтээж чадах уу? Би тэр хүмүүсийн хайж байгаа характер нь болж чадах уу гэж одоо өөрөөсөө асуугаад тэгээд энэ нөхцөл байдлыг юм одоо шийдэл хайх хэлбэрээр ингэж харах өнцгөө өөрчилснөөр тэр цагаас хойш юу нэлээд их сонгон шалгуултанд амжилттай оролцоод том дүрүүдийг авч чадсан юм байна. Одоо ямар нэгэн те хэцүү бэрхшээлтэй нөхцөл байдал толгороход хүн өөрөөсөө юу гэж асуух вэ гэхээр одоо миний өөрчилж чадах зүйл үү те? Миний контролдож чадах зүйл үү гэдгээ байнга өөрөөсөө асуух хэрэгтэй. Ер нь хийх зүйл бол таны контролоос гадуур байдаг. Таны контролдож чадах зүйл чинь бол таны үнэлэмж, хандлага байдаг, үзэл бодол, итгэл үнэмшил байдаг. За энэ дээр бас нэг гоё жишээ тэгэл та тэр нь болохоор 1960-аад оны үед нэгэн алдартай боксчин байсан юм байна. За түүний нэрийг нь болохоор Rubin Hurricane Carter Hurricane гэдэг хар шуурга гэдэг нэртэй очтой тий. Тэгээ энэ хүн болохоор хис хэрэгээр шоронд ороод насаараа хоригдох ял авсан юм байна. Тэгээд яг ийм нөхцөл байдал орох юм бол ихэнх хүн уурлан, сэтгэл готролд орно, хямран тий. Харин энэ хүн болохоор юу гэж бодсон бэ гэхээр за би ийм нөхцөл байдалд орчлоо. Гэхдээ би бол өөрийгөө хизээж хоригдол гинт хэрэгтэн гэж хүлээн зөвшөөрөхгүй. Би өөрийгөө харах хандлага минь хизээж өөрчлөгдөхгүй. Би бол гинт хэрэгтэн биш. Би бол шоронгийн хоригдол биш гэж тэр өөртөө хэлсэн. Тэгээд шоронд байх бүхий цаг хугацаагаа өөрийнхөө тэр хис хэрэгээ шийдвэрлэхэд зарцуулсан. Янз бүрийн хуулийн ном, түүхийн, философийн номнууд уншиж эхэлсэн. Бүх тэр шоронд байх цаг хугацаагаа энерги зөв зүйлд ингээд зарцуулж чадсанаар 19 жилийн дараа хис хэрэгээсээ ингээд цагаатгагдаж шоронгоос гарч чадсан байт юм байна. Тэгэхээр бид нар бас санах хэрэгтэй ямар ч муу нөхцөл байдал болохгүй нөхцөл байдал бидний удирдах чадах, өөрчилж чадах зүйл бол бидний харах хандлага өнцөг байдаг юм шүү гэдгээ санах хэрэгтэй. Гэхдээ ямар ч нөхцөл байдалтай бидний өөрчилж чадахгүй, бидний контролоос гадуурх зүйл бол зөндөө байдаг. Тэр нь жишээлбэл одоо өнөөдрийнх шиг тэнгэр муухайтах эсвэл одоо эдийн засгийн хамралч гэдэг юм уу те бусдын өөрийг чинь юу гэж харах хандлага ч гэдэг юм уу те тэр болгон бол хийх зүйл бол бидний контролоос гадуур байдаг. Тэгээд энэ контролоос гадуур бидний өөрчилж чадахгүй зүйл бол огт энерги зарцуулах хэрэггүй. Зүгээр тэдрийг бол хаяа. Тэрэнд ч энерги зарцуул, тэрэнд цухалдах юм бол тэр бол зүгээр л амьдралыг чинь өрн тарин хийх болно гэж ингэж зүгэлсэн байгаа юм аа. За тэгээ хамгийн сүүлд нь болохоор өдөр болгон өнөөдрөөрөө ингэж амьдрах хэрэгтэй гэдэг тэр хандлага бол маш чухал. Дэлхийн алдартай ашиг орлогоор тэргүүлж байгаа Fortune 500-гийн 500 дарсан компанид ингээд харах юм бол талаас илүү нь баг ингээд дандаа эдийн засгийн хамралтай маш хүнд хэцүү нөхцөл үүсгэн байгуулагдчихсан тийм компаниуд байт юм байна. Тэгэхээр энэ юу хэлээд байгаа вэ гэхээр хамгийн одоо хүнд хэцүү нөхцөл байдалд ч гэсэн тэдгээр компаниуд бол ингээд өдөр өдрийнхөө ажлыг ингээд өөрийнхөө урталтайгаа даван туусаараад амжилтанд хүрэх шанс үргэлж боломж байдаг гэдгийг нэг талаар нь харуулдаг байгаа. Нөгөө талаараа болохоор тэдгээр бизнес амжилтанд хүрсэн одоо бизнесмэнүүд бол ажилдаа маш дуртай байсан. Өөрт тулгарч байгаа тэр зовлон бэрхшээлүүдийг бол баяртайгаар даван туулж ирсэн. Яг тэгэхээр ажилдаа дуртай хийж байгаа зүйлдээ
пашнтай ингэж хамаг сэтгэл зүрхээ зориулжсэн тийм хүмүүсээс нь болохоор өдөр болгоны зовлон бэрхшээлийг ингэж туулж чадсан, саад бэрхшээлийг давж чадсан хүмүүс идэг. Тэгээд нөгөөтэйгээр хэлэх юм бол саад бэрхшээл гэдэг бол ингээд саад бэрхшээл тулгархад за энэ саад бэрхшээлийг яах вэ хүүгээ түүний толгой яг одоо цаг дээр ажиллаж чаддаг. Тэгэхээр саад бэрхшээлийг бас тэгж талархан хүлээж авах хэрэгтэй. Ягаад тэгэхээр саад бэрхшээл бол таныг өнгөрсөн эсвэл ирээдүйрөө биш одоо цаг дээр чинь байлгаж чаддаг бүх энергийг чинь тэн дээр төвлөрүүлж чаддаг болохоор саад бэрхшээлтэй талархаарай гэж ингэж одоо зөвлөсөн байнамаа. За тэгэхээр дэгийн аливаа асуудлыг шийтгэхэд те харах өнцөг тэр хандлага нь ямар бас чухал гэдгийг те эхний хэсгээр тайлбарлаа. Тэгэхээр хоёрдугаар хэсэг нь ерөөсөө л акшн. Одоо хандлагаа ингээд зөв болгоод те харах өнцгөө зөв болгоод бас ингээд давааг одоо уулын тэр оройд гарах тэр давааг тийм үү даваа тал болгоод ч юм уу яг тэр мөчтөө амьдарч чадах юм бол бас одоо хүн яах вэ гэхээр тэрнийхээ төлөө ингээд тулгарч байгаа тэр ажлыг ч юм уу те хийх ёстой зүйлийг хийх ёстой. Тэгэхээр одоо ерөөсөө хоёрдугаар бүлэг маань ерөөсөө action гэж байна. За тэгээд хамгийн эхлээд discipline буюу тийм одоо аливаа ажлыг хийхдээ сахилга баттай байх гэж байна. Тэгэхээр аливаа янз бүрийн асуудлууд бидний өмнө тулгарлаа гэд даваанууд улам томоор ингээд уулны цаанд гараад ирлээ. Тэгэхээр одоо хамгийн түрүүнд толгоонд орж ирдэг ч юм уу те одоо би амар ядарч байна ч юм уу те одоо пөөх ямар өндөр даваа би ч давж чадахгүй та ёо. За энэний орон зүгээр мартаад жоохнод найзуудтайгаа наргицсан гэж юм уу те. За унтчих унтаа босоод ирэхээр зүгээр болчих байх ч юм уу те. Тэгэхээр бид нэр дандаа тэндээс зүхтаг арга хайдаг юм байна л да. Тэгэхээр энэ дээр юу дутагддаг вэ гэхээр ерөөсөө нөгөө тийм аливаа ажлыг хийх юм уу сахилга бат discipline те. Тэгэхээр тэрний оронд те одоо энэ гарч ирж байгаа давааг одоо дор нь шийдэхгүй бол энэ даваа улам том даваа болно тий зүхтлаа гэд асуудал шийдэгдэггүй тий одоо эсвэл хин нэг миний өмнөөс гарчраа хийчих ч юм уу тий эсвэл ингээд хин нэг нь тусалчин гэхийн оронд тий хинт чамааг аврахгүй зөвхөн чийл өөрийгөө аварч чадна. Тийм учраас яг сахилга баттайгаар хийх ёстой зүйлийг нь одоо тултал нь хийх ёстой гэсэн санааг одоо номын цогч маань хэлж байгаа. За дараа нь бол get moving буюу байнга урагшилж явах ёстой. Тэгээ хичнээн том асуудал тулгарч болно. Одоо шийдэл чинь ингээд нэг яваад аачлахгүй, хоёр яваад аачлахгүй ч юм уу те мухардцсан юм шиг бодогдож болно. Гэхдээ байнга урагшилж явах ёстой. Шийдэл тэр амар одоо даваа болгон дээр амархан гарч ирдэггүй те. Тэгтээ нэг зүйл чи байнга хийж явах ёстой зүйл маань юу ч болж байсан те. Одоо тэнгэр шиг байгдаг шиг те байнга л ингээл урагшилж явах ёстой. Буруу ч хийсэн хамаагүй, зөв ч хийсэн хамаагүй, хэцүү ч хийсэн хамаагүй те. Байнга урагшаа явж явах ёстой. Энэ дээр нэг жишээ өгөх юм байл да. Amelia Earhart гэдэг. Энэ маань 1920-ад оны үед амьдарч байсан нэгэн Америк эмэгтэй. Одоо явсаар байгаад хамгийн сүүлдээ Атлантын талаа гатлсан хамгийн анхны нисгэгч эмэгтэй болж исэн байна. Тэгэхээр тухайн үед эмэгтэй хүнийг нисгэх үтгийг хэлдэг. Одоо тийм ажил хийнэ гэж хинээс толгоонд ортгүй төсөөлөхгүй байсан. Тухайн үед тэр хүнийг яг нисгэхдээ хоёр эрэгтэй нисгэгчтэй хамтдаа нисгэн. Гэхдээ тэр хоёр эрэгтэй нь бол өндөр цалинтай. Харин тэр эмэгтэй хамаг эрсдлээ өрөөд ямар ч цалингүй нисэх тийм боломж олгоё. Авахгүйгүй юу гэжсэн те. Тэгэхээр энэ дээр Amelia Earhart бол тэ хичнээн одоо өөртөө тийм одоо шудраг бос ч юм уу те янз бүр байсан ч гэсэн мань хүн бол yes гэж хэлсэн. Тэгэхээр яг ингээд хүмүүсийн хүлээлтийн эсрэг ч юм уу те явж чадсанаар өөрийнхөө яг хийх гэж байгаа зүйл тууштай урагшилсаар байгаад мань хүн дэлхийн хамгийн анхны эмэгтэй те урт зайны нисгэгч Атлантын талаа гаталж чадсан бас болдгийн болсон байдаг юм байна. Гэх мэтчлэн ингээд түүх бүтээлцэн хүмүүсийн ингээд түүх одоо амьдралын түүхийг ингээд аваад үзэх юм бол те тэр хүмүүс бол одоо хичнээн том даваа байсан ч хичнээн одоо салхитай эсрэг чиний эсрэг үлээж исэн ч тэ байнга урагшилж байсан байдаг юм байна. Тэгэхээр байнга ерөөсөө л урагшилж явах хэрэгтэй. Урагшил одоо болж байгаа бүтцээхгүй гэж одоо мэдэгдэхгүй ч юм уу тийм олон өөрийгөө эсвэл үгүйсгсэн одоо тохиолдлууд олон гарна. Гэхдээ л байнга урагшилж явах хэрэгтэй. За мөн одоо persistence гэж ярьдаг те ерөөсөө нэг цөхрөлтгүй
байнга одоо оролдож явах хэрэгтэй. Тэгэхээр энийг бас ингээ practice гэж болдог юм байна л да. Тэгэхээр хүн болгон тийм одоо persistent буюу те цөхрөхгүй урагшлаг тэр чадварыг ингээд шууд эзэмшиж гэнэ гэж байхгүй. Тэгэхээр энийг бол ингээд өөртөө practice хийж те альва хийж байгаа зүйлтэй одоо бууж өгөхгүйгээр те цөхрөхгүйгээр урагшилж явах хэрэгтэй. Тэгэхээр альва ингээд алдаа гардаг ч юм уу эсвэл одоо failure тохиолдох юм бол тэрнээс болоод битгий зогсчээ те. Тэгэхээр янз бүрийн одоо чамайг зогсоох ч юм уу те янз бүрийн тийм одоо гадаад дууд ч юм ээ те байнга байж лэн. Гэтэ тэр болгонд ач холбогдол өгөхгүйгээр цөхрөлтгүй л оролдох хэрэгтэй. Тэгэхээр алдаа дутагдал гараад ч юм уу эсвэл одоо бүтэлгүйтэл бол те зөндөө гарна. Гэхдээ бүтэлгүйтэл гарснараа буцаад улам цаашлах те алдаа гарч ирсэн алдаагаа олох тэр бол боломж гэж байн гарах хэрэгтэй те. За тэгэхээр бүгдээрээ Томас Эдисонийг бол мэдэх бах те. 1878 онд одоо бидний чийдэн биш те. Дундаа нэг ингээд нэг тийм одоо зүгээр ингээд утастай те утаснаас нэгэ гэрэл ялгараад бидний одоо өнөөдөр хүртэл ашиглаж байгаа тэр чийдэн зохион бүтээсэн Томас Эдисон одоо тэр чийдэнгийн гэрлийг те жишээлбэл одоо ганц удаа хайгаад олчихгүй шүү дээ. Маш олон удаа хэдэн мянган удаа ингэж туршилт хийж яж те цөхрөлтгүй одоо нэгсэндээ үр дүн гаргахын төлөө ажилласаар байхад амжилтанд хүрсэн байдаг. За тэгээд эрүүнтэй жалгаагүй бас олон зохион бүтээгчид олон амжилтанд хүрсэн олон хүмүүсийн хийсэн бүтээлч юм уу те энэ ерөөсөө л нэг цөхрөлтгүй оролдлогыг ингээ байнга давтаж чадснаасаа тухайн хүн өөрийнхөө хийжсэн зүйл дээр амжилт гаргаж те эцгийг нүцсэн байдаг. За тэдхийн тулд нэг хийх ёстой зүйл бол iterate те iterate нэг юу гэсэн үг вэ гэхээр тэгэл давтан үйлдэлийг те байнга хийж явах ёстой. Ялангуяа бүгдээрээ стартап буюу те гарааны бизнесүүд одоо өнөөдөр зөндөө ярьж байна. Одоо олон гарааны бизнесүүд гарч ирж байна те Америкийн Сан Францискод, Калифорнид байдаг Silicon Valley буюу цэхүүрийн хөндөд одоо Facebook, одоо Yahoo, Google-с болоод томоохон компаниуд тэгээд гарааны бизнесээс гараад өнөөдөр дэлхийн хамгийн томоохон компаниуд болцсон явж байна. Аливаатын бизнесийг гаргаж ирж яхад ч гэсэн одоо яг бидний уншсан тэн Lean Startup гэдэг ном уншсан шүү дээ. Eric Rice тэ. Тэгэхээр тэрүүн дээр ч гэсэн гардаг minimum viable product буюу тэ аливаа хийж байгаа бараа бүтээгдэхүүнээ тэ. Одоо хамгийн тийм боломжит хямдхан хувилбарыг гаргаж ирээд тэндээсээ тэ одоо зарж үзээд ч юм уу үйлчлэгийг нь үзүүлж үзээд одоо болохгүй юу гэдгийг зах зээл дээр турших тэр боломжит хувилбарыг хэлдэг. Тэгэхээр тэр боломжит хамгийн одоо бага зардлаар гаргаж ирсэн хувилбарыг те гаргаж ирснээрээ маш том зардлаар шатхаас одоо сэргийлдэг те мөн өөр нь юу нэмж одоо тэн дээр хийх ёстой вэ гэдгээ те хямдхан зардлаар олж чаддаг. Тэгэхээр энийг хийхин тулд бас дандаа тийм iteration буюу те давтах үйлдэл бол ингээ байнга явж явах хэрэгтэй. Тэгэхээр ер нь бол ингээд гарааны бизнес дээр ч гэсэн failure буюу тийм бүтэлгүйтэл ч юм уу алдаа гарна гэдэг бол одоо хүн болгон хүлээж явах хэрэгтэй. Тэ алдаа гарахыг одоо алдаа гарах ёстой. Тэгжээж алдаа гарч иж бас юугаа илүү сайжруулах хэрэгтэй байна. Юугаа илүү давтан үйлдэж цаашаага хэрэглэгчдэд хүргэх хэрэгтэй байна гэдгийг ойлгох учраас тэ. Тэгэхээр энэ iterate гэдэг үг буюу давтан үйлчлэг энэ үг бол ялангуяа тэр нөгөө entrepreneur залуучуудын дунд бол одоо маш их гардаг тэ. Тэдний ингээд бас тэр давтан үйлдэлийг ингээд маш сайн хийж чадчихэж буцаад тэр бүтээгдэхүүн маань тэ одоо олон нийтэд хүрч чадсан амьдралыг нь хөнгөвжүүлсэн одоо хэдэн тэрбумын долларт үнэлэгдэх тийм бизнес болж гарч ирдэг юм аа гэсэн санаа явж байгаа. За тэгээд цаашаа follow the process буюу тэ одоо бүгдээр процесс гэж ярьдэн шүү дээ үйл явц. Тэгэхээр тэр үйл явцсан дээр бас аягүй сайн фокуслох хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр бас нэгэн сонирхолтой жишээ юм л да. Алабамагийн их сургуулийн сагсан бөмбөгийн дасгалжуулагч Сабан гэдэг алдартай одоо ялангуяа Америкийн одоо коллежийн одоо сагсан бөмбөг футболд одоо Америк хөл бөмбөг гэдэг тэ. Тэгэхээр тэр Америк хөл бөмбөгийн одоо түүхэнд бас нэг одоо маш алдартай одоо баг бол үнэхээр Алабамагийн сургуулийн баг. Тэрний одоо толгой дасгалжуулагч гэдэг бол бас маш тийм домогт алдартай хүн байсан нь. Тэгэхээр тэр хүн одоо тоглогчтой өөрөө юу гэж хэлдэг байсан бэ гэхээр процесс дээр маш их анхаарах хэрэгтэй. Тэгэхээр нээс одоо жишээлбэл одоо
байшин барих хичээлээ хэд амар том байшингаа бодоод байх шүү дээ. Өнөөдөр тоосгоо барих хэрэгтэй бол яг тоосгон дээр фокуслаа тий. Тоосгоо бариад тэгээд одоо шавраараа хаагач гэдэг юм уу тий. Тэгэхээр яг тэр альва зүйлд ингээд урт хугацаанд хүрэхэд бол тэр процессыг ингээд дагаж тий. Үйл явцыг ингээд дагаж иж эцсийн үр дүн гардаг тийм үү. Тэгэхээр бид нар заримдаа болохоор том зураг харж байгаа тэр том зураг нь бүтэхгүй юм шиг харагдаад ирэнгуут ингээд бүх юм болохгүй юм шиг бодоод тий. Тэгэхээр тэрний оронд ингээд хийж байгаа зүйлийнхаа яг ингээд өдөр тутмынхаа тэр алхам алхмаар хуршилж байгаа үйл явц дээр маш сайн анхаарч явах хэрэгтэй тий. Тэгэхээр одоо сагсан бөмбөг дээр тоглож ийн гэдэг одоо хөлбөмбөг тоглож ийн гэдэг бол тийм үү. Тэр одоо яг тоглож байгаа тэр одоо тоглолтоо хэрхэн дуусгах вэ тий. Тэр мөн одоо жимд ороод хэрхэн воркаут хийх үү тий. Хэрхэн одоо жишээлбэл одоо блоклох уу гэх хэрхэн одоо өөрийгөө хөгжүүлвэл янз бүрийн одоо тэнд ч янз бүрийн зүйл хийж одоо сайн тоглогч болно шүү дээ. Тэгэхээр тэр зөвх зүйлд нэг бүрчлэн дээр нь ингээд анхаарад явахаар ингээд нөгөө бүх юм ингээд болохгүй юм шиг тэгж харахаас илүүтэйгээр өдөр тутмынхаа зүйл одоо хийж байгаа тэр процессыг л яг дуусгах дээр маш сайн өөрийгөө хамаг чадлаараа хийх дээр л анхаарлаа төвлөрүүлээд ингээд явах юм бол бас илүү хамжаалтанд хүрэхтэй ч гэсэн илүү дөхөм байх болно гэж байна. За тэгээд аливаа бас ингээд ажиллаа хийхдээ хийж байгаа зүйлийг хийхдээ бас ингээд зөв хийх ёстой. Тэгэхээр өөрт нь ингээд олдсон ажил хийж ирнэ гэж өөрт чинь тэр олдож байгаа боломж тэр боломжоо маш зөв ашиглах ёстой. Тэгэхээр тэн дээр ингээд зөв гэдэг нь болохоор ингээд зөв сэтгэлтэй яг ингээд яг зөв хийж гин гэдэг тэр өөрийнхөө итгэл үнэмшлээрээ яг хийж явах хэрэгтэй. Тэгжээж бас яг ингээд ямар ч ажил хамаагүй те. Тэр нь одоо жорлуугаж гин үү те одоо жишээлбэл одоо амар том одоо үнцэн бүтээг ажил хийж гин хамаагүй хийж байгаа бүх зүйл дээрээ сэтгэлээрээ яг зөв хийж чадах юм бол те одоо эцсийн амжилтыг үүсгэхэд илүү дөхөн байдаг те. Тэгэхээр энэ дээр бас л ингээд энэ түрүүн дэгийн ярьжсэн бас хандлагатай шууд холбогдно л доо тий. Тэгэхээр одоо онцгүй ажил гэд тэрийг тий одоо онцгүй хандлагаар хийх биш тий. Эсвэл ингээд буруугаар хийх биш тий. Эсвэл ингээд богинохон цаг баг зархаар хийх биш тий. Тэнд яг ямар ч ажил хамаагүй тий. Жижиг том тийм одоо чухал ач холбогдолтой биш тий. Тэрийг нь хамаагүй яг л өөрийнхөө одоо хамгийн бест хувилбарыг л тэр ажил ямар ч ажил дээр хийжсэн хамаагүй одоо олгож явах хэрэгтэй. Тэгэхээр энэ тим хандлагатай бас байх юм бол одоо альва хийж байгаа ажилдаа тийм амжилт гарах гэдэг илүү дөхөн болно гэж байгаа юм л та. Тэндээс биш ингээд ажлыг олоод голж байгаа ажил дээрээ одоо буруу муугийг амархан хийгээд тийм эсвэл чухал гэж байгаа дээрээ одоо сайн гаралдаг ч юм уу тийм. Хэрэв тэгэх юм бол тэр чи өөрөө чамд асуудал болноо тийм. Тэгээд өөрөө яг зөв гэдэг маань зөв зүйл нь ер нь явж дандаа ажиллаж яадаг те. Тэгэхээр өөрөөсөө ингээд альва зүйлийг хийхдээ ч гэсэн те одоо өөрийнхөө тавьсан зорилготой хүрэхтэй ч гэсэн те асуултуудыг бол асуух хэрэгтэй л те. Чи яг хэр хол явж чадах вэ те. Яг одоо альва тэр одоо хүүг хийх гэж байгаа зүйлээ бүтээхийн тулд яг юуг золиослж чадах вэ? Яг юуг хийж чадах вэ те. Тэгэхээр бусдад ингээ гомдлоод уйлж яхахын оронд ч юм уу те эсвэл ээжтэй очиж ховлохын оронд те шууд одоо яг асуудал байгаа л яг тэр доороо суугаад яг зөв гаргалгаа нь юу вэ тэрний төлөө чи юу хийж чадах вэ гэсэн асуултаар тэр нөгөө асуултуудаа солих хэрэгтэй. Тэгээ өнөөдөр тэрний талаа одоо тэр одоо тулгарсан тэр одоо бэрхшээл асуудлыг шийдэхин тулд те яг өөртөө байгаа зүйлээ ашиглаад тэрнийхээ одоо тултал нь одоо юу хийж болно тэрийг л яг хийх хэрэгтэй гэж юм л да. Тэндээс биш тэр асуудлыг шийдэхэд надад тийм дутуу байна тийм учраас тийм байхгүй учраас би асуудал шийдэж чадахгүй биш те. Тэгэх юм бол ямар ч асуудал шийдэгдэхгүй. Тэгэхээр яагаад гэвэл чамд дандаа ингээ бүх юм байна гэж байхгүй. Бүх гаргалгаа нь төгс төгөлтөр байна гэж байдгүй. Тэгэхээр өөртөө байгаа өгдлүүдээ ашиглаад яг тэр байгаа зүйлдээ хамгийн сайн боломжит холбоо юу ажиллах уу гэл одоо бусдыг хүлээлгүйгээр бусдын тусламж хүлээлгүйгээр те шууд өөрөө л өөртөө шийдэл болоод суух хэрэгтэй. За тэгээд дараагийнх нь тийм хажуугийн дайралтыг магтах уу гэсэн те нэг тэгэхээр ийм нэг сонирхолтой жишээ юм л да. Тийм домогт тийм дайны стратегчтэй Little Heart гэдэг хүн байдаг юм байна л да.
Тэр хүн нийтдээ 30 одоо сөргөлдөөндтэй 280 тийм одоо дайны компанид ажиллаж гэх юм уу те. Одоо тэрнээс одоо бүгдэнд нь яалт байгуулж ирсэн юм байна л да. За тэгэхдээ тэр 280 компанид ажлынхантай 6 нь одоо шууд дайралт. Нэгсэнд одоо ихэнх нь одоо шууд дайралт гэж хүлээж авдаг эсвэл тийм хүлээлттэй байдаг. Гэтэл тэр хүний стратеги ингэ шал эсэргээрээ те үлдсэн 98% нь одоо хажуугийн дайралт буюу те дандаа тийм хүний unexpected буюу те хүмүүсийн хүлээлтийн эсрэг те шууд биш хажуугаас орж ирдэг тийм дайралтууд байсан юм байна л да. Тэгээд тэрүүгээрээ алдартай. Тэгэхээр энэ дээр одоо шууд энэ дээр одоо хэлэх гээд байгаа санаа нь болохоор тэгээ одоо бүх юм одоо яг чиний хүлээлсний дагуу ч юм уу ингэж ажиллах ёстомдаа гэл ингээд байх биш те. Маш олон гаргалгаанууд чинь чиний огт хүлээгөөгүй те бодоогүй зүйлээс чинь гарч ирдэг. Тэгэхээр тийм хүлээлттэй байх хэрэгтэй те. Магадгүй чи өнөөдөр хариуг нь мэдгүй ч гэсэн тэр чинь шал чиний бодоогүй зүйлээс хариу гарч ирнэ. Гэхдээ тэрийг гаргаж ирэхийн тулд чи өөрөө заавал ингээд оролдож явах хэрэгтэй. Алдсан чамаагүй одоо дутсан чамаагүй те одоо бүтлгүүцэн чамаагүй байнга оролдож иж буцаад тэрний шийдэлд гарч ирнэ. За тэгээд obstacle буюу те одоо тэр саад бэрхшээлийг буцаад өөрийнх нь ингээд эсрэг ашиглаж байгаа юм л да. Тэгэхээр энэ дээр бас нэг сонирхолтой жишээ нь бүгдээрээ Махатма Гандиг бол мэднэ. Махатма Ганди бол энэ эдгийн тусгаар тогтнолын төлөө тухайн үеийн Их Британий хаан засаглалын эсрэг одоо боссон хүн шүү дээ. Тэгэхээр мэдээж тухайн үедээ Их Британий хаан засаглал гэдэг бол дэлхийд одоо хамгийн том, хамгийн хүчирхэг тэрний эсрэг энэ хичнээн том газар нутагтаа гэсэн зүгээр нэг колон байсан болохоор тэрний эсрэг босно гэдэг бол байж башгүй зүйл те. Гэхдээ тэр хүн яг одоо тулгарч байгаа тэр бэрхшээлийн эсрэг юу хийсэн бэ гэхээр тийм одоо зөөлөн хүчээр гэх юм уу та. Тэ зөөлөн хүчээр одоо тэмцэж одоо буулгаж авсан гэх юм. Тэр одоо Мартин Лютер Кинг байна те. Мартин Лютер Кинг ч гэсэн бас одоо Гандигаас Гандитай ингээд ойролцоо те. Арьс өнгөний гадуурхах хүчлийн эсрэг те. Одоо инхийн байдлаар те. Тийм зөөлөн байдлаар өөрсдийнхөө санааг илэрхийлж өөрсдийг нь жишээлбэл зодж байсан ч цус нэж гаргаж байсан ч гэсэн тэдний эсрэгтэй босоогүй те. Тэрний оронд ингээд зөөлөн хүчээр те өөрсдийнхөө дуу хоолойг ингэж хүргэж гаргаж ирж байсан. Тэгэхээр нэгсэндээ энэ нь өөрсдөө тэр нөгөө тулгарч байгаа тэр бэрхшээл тэднийг те тэрнийхэн эсрэг ашиглах тийм тактик те. Тэгэхээр энийг бас мастер хийж чадах юм бол энэ нь цаашдаа бас маш тустай байж болох зүйл юм байна л да. За тэгээд мөн түнчлэнд одоо энерги бас ингээд зөв юмд зарах ёстой. За мөн одоо sales defensive гэсэн нэг бас бүлэг өгнө л да. Тэр нь альва гарсан тийм одоо гал асгаж гэдэг юм уу те. Монголоор заримдаа пөөхтийн гал гарчлаа бодоо олж байна. Тийм эсвэл тийм the crisis буюу тийм хямрал гарлаа штэ тийм үү. Тэгэхээр тэр альва гарсан хямрал тийм асуудлыг те өөртөө одоо боломж олгож бол ингээд ашиглах хэрэгтэй. Жишээлбэл 2008 онд те одоо хавар Барак Обама ерөнхийлөгчийн сонгуульд ингээд өрсөлдөж явахд те яг одоо шашинтайгаар холбоотойгоор тухайн үед одоо ламт Jeremy Wright-тай холбоотойгоор нэг тийм том асуудал гарч ирсэн. Тэгэхээр тэрийг Обамагийн кампанид Обамагийн хувьд те одоо амар тийм бүтэлгүйтэл юм шиг байсан боловч тэрийг ингээд эсэргээр нь те өөртөө илүү хүмүүст өөрсдийг одоо тайлбарлах, зөв ойлгуулах боломж олгож ашиглаж чадсан байдаг. Тэгэхээр тэр нь буцаад өөрт нь те бусдын одоо гарлыг татах, бусдад ингээд өөрсдийгөө ойлгуулах, санал авахт нь ингээд тэр нь гай биш те эргээд тус болцсон байдаг. Тэгэхээр тухайн үедээ яг more perfect union speech буюу те илүү төгс төгөлдөр одоо Америкийн нэгдэл гэсэн тийм спич хийгээд те тэр нь одоо хүртэл алдартай спичээр бол шалгарсан байдаг шүү дээ. Тэрийг бас та нар бүгдээрээ нэг юунаас бас үзэж болно шүү дээ. YouTube-ээр Обамагийн тэр 2008 оны More Perfect Union гэсэн ард түмэнд амжилт хэлсэн үгийг нь бас сонсвол бас сонирхолтой баг. Тэгэхээр
альва ингээд нөгөө түрүүн одоо дэги бас хэллээ те маш олон одоо Fortune 500 гэдэг их томоохон 500 компанидын хагасаас илүүнтэй одоо хямралын үед байгуулагдсан те. Тэгэхээр яг хямрал гэдэг маань нөгөө талаас маш том боломж те. Өөрийгөө илүү ойлгох эсвэл бизнесээ гаргаж ирэх ч юм уу те, бизнесийн санаа гаргаж ирэх эсвэл хийж болохгүй гэсэн зүйлийг одоо зориглоод хийх тэр боломж гэдэг талаас нь заавал харж чадах юм бол ямар ч хямралтай одоо өөрөө боломж болж болдоо гэсэн санаа. За тэгээд одоо эцэст нь бол те одоо альва хийж байгаа зүйл юм юунч эцэст нь ингээд үр дүн өгөхгүй бүтлгүүдж магадгүй гэдэгт бол бэлтгэлтэй байх хэрэгтэй. Тэгэхээр ийм хандлага өөрөө бас ингээд байж бас амжилтанд хүрэх юм байна л да. Тэгэхээр эхнээсээ заавал ингээд бүх юм бүтчин те гэх юм бол одоо нэгсэнтэй буруу хүлээлттэй, буруу хандлагатай болчихсон юм л да. Тэгэхээр none of it work буюу те аль нь хийж байгаа юм чи аль нь ажиллахгүйж магадгүй гэсэн тийм хүлээлттэй, тийм хандлагатайгаар хэрвээ юм хийх юм бол те өөрөө нэгсэнтэй илүү магадгүй хичээх бах те. Тэгээд алдаа дутагдлага гарсан ч гэсэн тэрийгээ дорн ингээд засаад урагшаа явах болно гэсэн санаа. За тэгээд 3 дугаар бүлэгт болохоор ерөнхийдөө сэтгэлийн тэнхээний талаар гардаг л да. Энэ юу гэсэн үг гэхээр ямар ч одоо өөрчлөх боломжгүй маш тийм хүнд хэцүү нөхцөл байдалд сэтгэлийн тэнхээ гэдэг зүйл чухлаа. Би энэс шин зүйл сурч байгаа, би өөрийгөө хөгжүүлж байгаа, бусдад тусалж байгаа ч гэх юм уу. Ийм байдлаар хараад тэгээд тэрийг даван туулах сэтгэлийн тэнхээ маш чухал байдаг. Тэгээд сэтгэлийн тэнхээ гэдэг маань альва зүйлээс бэрхшээлээс илүү хүчтэйгээр давж гарч ирэх. Тэгээд альва нөхцөл байдлыг уян хатан хүлээж авахыг бас хэлээд байгаа юм л та. За сэтгэлийн тэнхээ гэдэг маань болохоор төрмөл зүйл биш ээ. Ихэнх хүн энийг бол өөрийгөө хөгжүүлж өөрийгөө энд одоо сургаж трейн хийж олж авдаг юм сахилга бат байдаг. Тэгээд энийг бас түүхийн нэлээд томоохон алдартай хүмүүсийн жишээн дээр тайлбарладаг. Жишээлбэл Линкольн Америкийн алдартай ерөнхийлөгчдийн Линкольн. За энэ хүн болохоор бүр бага залуу наснаас эхлээд тийм сэтгэлийн гүн хямралд ордог тийм хүн байсан юм л да. Тэгээ хоёр ч удаа өөрийгөө амиа хорлохоор гэж завдчихсан. Тэгээд хожим нь болохоор насахад ирэх тусмаа ер нь бол өөрийнхөө сэтгэлийн хямралтайгаа учаа олж сурсан. Тэгээд энээсээ бас зөв талыг нь сайн талыг нь олж харж сурсан. Тэгээд ямар ч одоо хэцүү нөхцөл байдалд бага залуунсандаа сэтгэлийн хямралтай тэрийгэ давж туулж чадчихсан. Тийм хэцүү зүйлтэй очижсэн болохоор бусад зовлон бэрхшээлийг бол давхтаа илүү бэлтгэлтэй байж чадсан юм байна. Бас Рузвельт алдартай ерөнхийлөгчдийн нэг. Рузвельт бас багада төрөлхийн астматай хөвтэйсэн. Тэгээд орондоо хэдэн өдрөөр хэвтчихдэг юм биеийн хувьд, бие физиологийн хувьд бол тийм жоо солидат хөвтэйсэн байл та. Астматай болохоор. Тэгээд аав нэг өдөр чи бол ингээд оюун ухааны хувьд бол мундаг. Тэгтээ чи би чинь яалтчгүй сул байна. Би чиний биеийг чинь чирэг болгохт чинь туслая. Дүүрийн нэг хэсгийг нь дасгал хийдэг тийм булан болгосон. Тэг чи өдөр болгон дээр дасгал хийх ёстой шүү гэд. Тэгээд Рузвельт бол ингээд бүр багасаа өдөр болгон ингээд дасгал сургууль хийсээр хагаад амьсгаагаа удирдах сураад энэ астмагаа 20 нас гэхтээ бол бүрэн астманаас салж чадсан байт тийм ээ. Хожим нь бол бас нэлээ их амьдралын хүнд сорилтуудтай учирч авсан. Жишээлбэл ээж эхнэр хоёр нь их ойрхон нас урсан. За тэгээд улс төрийн томоохон дайснуудтай байсан. Сонгуул ялагдчихсан. Тэгээ өөрийг нь удирч авах үед нь улс орн бол дайн нэрэгдэжсэн. За тэгээд хид удаа өөрийг нь одоо алхахыг заадчихсан гэх мэтчлээ. Эндээс лайраа гэж амьд гарсан байдаг. Тэгэхээр энэ бүх зовлон бэрхшээл, саад бэрхшээлийн ард бол яаж игээд гараад улс орноо амжилтаагаар удирдсан нууц нь залуу наснда ингээд өдөр болгон хичээгээд астматайгаа тэмцээд тэр хэцүү зовлон зүдгүүрийг амсаад тэрийг давж туулж сурсан тэр одоо сахилга бат нь хожим ингээд томоохон амьдралын сорилтуудыг давхад бас тусалсан байгаамаа. За тэгээд энэ одоо амьдралын томоохон цохилтуудыг ингэж юу нь яаж хүн
давж туулах хэрэгтэй юм бэ? Өөрийгөө мэдээж ингээд тасгалжуулах хэрэгтэй мэй те. Тэрнээс гадна өнөөдөр та юу чадах вэ гэвэл амьдрал юу ч тохиолдож болно. Бүх зүйл одоо сансны зургаар болдгүй гэдгийг бол эртхэн ухаарч авах ёстой тийм байна. За бид нар ингээд ер нь сайн бодоод гэх юм бол бид нар яг бодож ирсэн, яг төлөвлөж ирсэнээр альва зүйл ер нь ховорхон болдог шүү дээ. Тэгэхээр ингээд сансны зургаар болохгүй байх болгоно ингээл паниктаал, шоконд ороод стресстэй байх ямар шаардлага байхгүй. Энэ бол амьдралын баг ихэнх өдрүүдэд болдог зүйл, байдаг л нэг зүйл гэдэг байдлаар хүлээж авах нь илүү эрүүл байх болно. Хэрвээ ихэнх хүн ингэж одоо амьдралын хамгийн муу сценариуд өөрийгөө бэлдэж чадах юм бол эдийн засгийн болон нийгмийн томоохон гамшиг хямралуудад аль бэлэн байдлаа аваад бэлтгэж чадах байсан. Бүх зүйл хамгийн одоо сайн сайхан болно гэж мөрөөдөж, итгэж хүлээж болно. Гэхдээ хамгийн муу тохиолдолд ч бэлэн байх ёстой гэдэг юм үг байгаа юм. Hope for the best but prepare for the worst гэдэг. Бүх зүйл сайхан болно гэж бодох хэрэгтэй. Гэхдээ хамгийн муу зүйлд ч гэсэн өөрийгөө байнга бэлэн байлгах ёстой. Хэрвээ тэгж чадах юм бол ямар нэгэн болохгүй зүйл одоо очих юм бол чи тэрэнд илүү одоо паниктахгүй сэтгэлийн тэнхээтэйгээр хүлээж авна. Тэгээд тэрийг илүү даван туулж чадна. Тэгэхээр дотроо өөрийгөө байнга сэтгэл зүгээ тэнд бэлэн байх хэрэгтэй гэж ингэж зөвлөсөн байгаамаа. Бид нар нэгэн л их зүйл сансны зургаар болтгүй бол анханаас нь ингээд нөхцөл байдалтай эвлэрээд альваг хүлээн зөвшөөрөх тэр дадал зуршлыг өөртөө төлөвшүүлвэл яасан бэ гэдэг нэг тийм хурд тун байгаа л та. Жишээлбэл одоо эмчтэй ингээд таны өвчнийг онцлоо. За та ийм өвчнөд болчихжээ. Одоо ийм юм уу нөө ингэнүү тэгнүүгээ тэгэхээр та үгүй би над чинь хүлээн зөвшөөрөхгүй. Үгүй инээ тэрэг гэлээ жоох өвчг уйлал савчаал би над чинь тэгхгүй ингэхгүй гэдэггүй шүү дээ. За ойлголоо. За ими чи ууй гэдэг. Яг тэрнтэй адилхан тэр нөхцөл байдлыг хүлээж аваад дараагийн алхам юу ээж болох уу гэдэг талаар илүү бодох хэрэгтэй. Одоо бүх зүйлээ одоо 100% бэлдсэн байсан ч гэсэн ямар нэгэн байдлаар сансны зоргоор чинь болохгүй зүйл гардаг л байхгүй тэрийг бол агуу хүмүүс л мэддэг. Тийм ч болохоор бүх зүйлээ чадах бүхний хийлээ. Үлдснийг нь ингээд одоо хувь тайландаа найдидаач гэдэг юм. Энэ бол сул доройгийн шинж биш. Энэ бол нөхцөл байдал одоо хизээч санаагүйгээр эргэж магадгүй юу ч учирч болно гэдэг тэр тийм даруй төлөв зангийн бас илрэл гэж хэлж болохоор байна. Тэр нөхцөл байдлыг хүлээн зөвшөөрөөд нөхцөл байдал одоо янз бүрийн ингээд саад бэрхшээлийг энэ чинь бол надад давуу тал үүсгэж болно. Би энийг ашиглаад хинт ч байхгүй өөр ямар нэгэн онцгой одоо чадварыг эзэмшин өөрийгөө хөгжүүлнэ гэж бас харж болно. Жишээлбэл одоо би физиологийн хувьд жирийн хүнтэй адилгүй сонсголон ч юм уу хараан ч юм уу ямар нэгэн байдлаар ингээд бэрхшээлтэй хүмүүс байдаг шүү дээ. Тэр хүмүүс ингээд жирийн хүмүүс байдгүй маш тийм онцгой авьяас чадваруудыг өөртөө хөгжүүлж чадсан байдаг. Тэгэхээр тиймэрхүү хэцүү нөхцөл байдал ч гэсэн хүн яаж игээ одоо бусдаас илүүгээр өөрийгөө хөгжүүлэх агсан төвшин гарах тийм арга зам байнга байдаг болохоор саад бэрхшээл биш боломж гэж хараач гэж хэлээд байгаа юм. Альва нөхцөл байдлыг ингээд хүлээн зөвшөөрөөч зүгээр хүлээгээд аваач гэдэг тэр бол зөвхөн ихний алхамнаа харин тэрний дараагийн алхам нь болохоор ямар ч нөхцөл байдал учирсан тэрийг зүгээр талархан хүлээж аваач гэж байгаа юм бүр баяртайгаар баяр хөөртэйгээр бүр тэрийг хайрлж дурлаад хүлээж аваач гэж байгаа юм. Энд нэг жишээ байгаа юм л та. Хайрлж дурлаа тийм. Love everything that happens гэж аахгүй. Тэгээ Томас Эдисон сая нагийн жишээ авчихсан чийдэн зохион бүтээсэн хүн биш үү? Энэ хүн 67 наснд нэгэн томоохон осол болоо өөрийнх нь ингээд нэгэн үйлдвэрийн лабораторийн шатсан байна л да нүдний өмнө. Тэгэл нөгөө 67 нас хүртлээр хийж бүтээсэн хамаг юм ингээд нүднийх нь өмнө шатаад тийм нөхцөл байдал чинь хүн бол ингээд хямраад бүр паниктаад яах их учраа болохгүй тийм болох хэвээр байтал Томас Эдисон болохоор яасан бэ гэхээр ингээд хүүхдтэй ээжигээ дуудаад бүх найзуудыгаа дуудаад та нар ийм том гал хизээж үзэж байгаагүй бах та өстой гайхалтай гэд яриа суужсан байхгүй. Тэгээд тэрийг ингээд сонсох юм бол хүн энэтэй галзуурсан юм биш үү гэж бодмоор гэтэл Томас Эдисон дараа нь хэлэхдээ би тэр үед юу ч хийж чадахгүй байсан. Би хашгирлаа, уйллаа, паниктлаа гэд юу ч өөрчлөгдөхгүй. Тэгэхээр би тэнээс за энэ өстой гоё гал болж байна. Миний нөгөө химийн лаборатори янз бүрийн юм шатаад ингээд гоё утаанууд гарч ийн гоё өнгийн утаанууд гарч ийн. Энийг бас хүүхдтэй харуулчих гэдэг талаас нь харсан. Нөгөө талаас нь
За миний олон жил хураас хэрэгтэй хэрэггүй нов шатчин да гэж бас харсан тий. Тэгээд бас ярьслага өгтөө би угаасаа иймэрхүү зүйлтэй олон учраас би энэ дээр бол нэг паниктаагүй гэж хариулсан байгаа юм л та. Тэгээд Томас Эдисон бол энэ ослын дараа 3-7 хоногийн дараа үйлдвэр нэгээд химийн үйл ажиллагаанд ороод ганцхан сарын дараа дэлхийн нийтээр хязгаарч харж байгаа өвчин бүтээгдэхүүнүүдийг энэ үйлдвэртээ үйлдвэрлээд тэгэд энэ тухайн жилдээ энэ ослоос болоод 1 сая долларын гарц хүрэл амссан бол нийт орлого нь одоо энэ үйлдвэрийн нийт орлого нь 10 сая болж ингэж өсөж исэн. Ийм одоо томхон амжилтуудаас гаргаж исэн байна. Тэгэхээр хэрвээ тэрнээс болоод паниктаа сууж исэн бол хүн дараа дараагийнхаа алхмыг хийж одоо move on гэж ярьдаг шүү дээ. Дараагийнхаа шийдлийг за одоо би юу ингэж болоод өнгөрсөн юм байна. Тэгвэл би одоо юу хийж чадах уу гэж бодож чадахгүй байсан баха. За тэгэхээр бид нар одоо ямар ч нөхцөл байдал үүссэн гэсэн. За болчлоо. Окей. Ямар гоё юм бэ? За би энэс чи юу суралцаж болох уу? Юу хийж болох уу гэдэг байдлаар илүү харах юм бол энэ бол одоо хамгийн тийм сэтгэлийн хаттай тэнхээтэй хүний шинж юм байна. За тэгээд цаашаага бас няцашгүй тийм зоригтой шаргуу зантай байх хэрэгтэй. Тэгэхээр perseverance гэж ярьдаг шүү дээ. Яг няцашгүй тийм зориг одоо ямар ч алдаа гараад ямар ч одоо даваа гарсан те ингээл тэнд бууж өгдөггүй те. Тэгэхээр тэр зүйл чинь өөрөө болохоор зүгээр ингээд нэг ажил дээр гардаг ч ихээс илүүтэйгээр ингээд хүнд амьдралынхаа туршид ингээд бас practice хийгээд те. Тэгээд сайжруулад ингээд болох чадвар. Тэгэхээр энэ дээр ингээд тэрийг нэг зүйл дээр хийчих юм бол те дараагийнх зүйл дээр хийх ингээд бас боломжтой болно те. Тэгэхээр энэ дээр бас нэг үеийн ялгааны зөрүүг энэ хүн жишээ олгож ирсэн байгаа юм л та. Тэгэхээр энэ болохоор ялангуяа яг Америкчууд хандсан л та. Тэгээ одоо тухайн одоо тэр хүний насаар одоо тэрний урдах үе те одоо тэрний урдах үеж одоо өөрийнх нь үе гэхээр одоо бидний насны хүмүүс юм уу та те. Одоо залуучууд гэсэн үг шүү дээ. Одоо их сургуулаа төгсчөөд аав ээжтэйгээ л амьдэрдэг те. Тэгэл янз бүрийн одоо ийж болохгүй байх, тэрж болохгүй байх гэл комплейн дэл те. Асуул тэр одоо тэр улс төрч одоо амлсан юм а биелүүлсэнгүй ч гэдэг юм уу те. Тэгээ одоо нэгсэндээ бид нэр айгүй тийм одоо амархан амьдрал дээр ялангуяа бидний үедээ комплейн дэжтэй амьдэрдэг гэдэг юм л да. Тэгээ тэрний уртлын үе илүү одоо эдийн засаг хэцүү байсан үе дээр те тэд нэр тэгж комплейн дэх үтгэлдээ ингээд одоо амрах завгүй те ажилтдаг ажлыг голдгоо нөхцөл байдал нь айгүй хэцүү байсан учраас тэр хүмүүс илүү хатуужилтаа те илүү тууштай няцхгүй тийм явахаас өөр аргагүй байсан байхгүй. Тэгэхээр яг үндэ тэр энэ яг үнэн л тайлэг сүүлийн жишээлбэл 50 60 жил бол одоо хүндрэлтний баг түүхэнд те хамгийн peaceful буюу хамгийн инх тунх ямар нэгэн дайн дажингүй те мөргөлдөөнгөө хүний амнаас баг үргэлжсэн тийм он жилүүд шүү дээ. Тэгэхээр бид нар ч гэсэн яг тийм бүх юм тийм байдаг юм шиг хүлээж аваад те тэр нь одоо амлснаа өгөхгүй ч юм уу те янз бүрийн жижиг асуудал гарахаар ингээл тэрний талаар одоо гомдлол гэдэг болохоос шиг тэрний өмнөх тэр одоо дайны өмнөх ч юм уу тэр хэцүү үед бол яг ингээд шал өөр байсан. Тэгэхээр гомдлогоо болоо урдах ажиллаа те одоо өөрийгөө inspire хийх нь одоо олоод урдах ажиллаа илүү сайн хий гэсэн санаа гэлэл юм л да. За тэгээд цаашаага something bigger than yourself буюу те ингээд аливаа хийж байгаа зүйлдээ утга учир олохтой ч юм уу те ингээд зөвхөн одоо хувхны те өөрийнхөө хүсэл мөрөөдлөөс илүүтэйгээр те ингээд тэрнээс томоор ингэж аливаа зүйлийг харжээ тийм одоо өөрийнхөө одоо хүсэл мөрөөдлийг тодорхойлохдоо ч гэсэн зөвхөн одоо би биш те буцаад эргээгээд бусад хүмүүст чи ямар одоо үр нөлөө авч ярах юм тэдний амьдралыг яаж өөрчлөхийг том зургаар нь илүү те утга учиртайгаар харжээ гэсэн санаа ба. Тэгэхээр энэ дээр өгсөн нэг жишээ нь Америкийн одоо алдарт улс төрч тэгээд Америкийн ерөнхийлөгчийн сонгуульд Обаматай өрсөлдөжсэн бүгд найрамдах намын те Джон Маккейн гэдэг одоо домогт улс төрч байгаа. Саяхан нас урсан. Сенатор одоо Джон Маккейн те. Джон Маккейн залуудаа Вьетнамын дайнд Америкийг төлөөлж дайтаж явахдаа одоо баригдсан. Вьетнамуудад баригдаад ингээд шоронгийн хоригдлолоо байжсэн. Тэгээ тэр үедээ яг өөрийг нь хүртэл ингээд суллах тэ боломж ингээд Джон Маккейнд олдож исэн боловч тэ бусад хүмүүсээ
бусад одоо хамт байлдаж явсан зэрэг анд нөхдөд хайж явахгүй те багаараа байна. Багийнхаа төлөө одоо өөрийгөө одоо торчер хийх буюу одоо тамлан зовоох тэр сонголтыг өөрөө хийж исэн. Тийм одоо нэгсэнтэй бас домогт одоо цэргийн одоо Монгол одоо амрах нар гэдэг нэг офицер хүн гэх юм уу та. Тэгэхээр энэ хүн бас ингээд тэгснээрээ бас Америкийн улс төрд бас маш том хүндлэл авдаг, үнэлэгдэж чаддаг, өөрөө бас өөртөө legacy үлдээж чадсан тийм түүхэн дүрээдэг. Тэгэхээр энэ хүний амьдралыг ингээд аваад утсан ч гэсэн зөвхөн энэ өөрөөсөө томтой тэрний ардах бусад хүмүүсийн амьдрал эх орны одоо ашигтай эх орны ашигын цаашаа эх орны үнцийн бүх зүйл ингээд одоо өөрийнх нь гаргаж яасан сонголт хийсэн шийдвэр дээр ингээд харагдаж байт юм байна л да. Тэгэхээр одоо таач гэсэн амьдралдаа хийх бүтээх зүйл дээрээ те зөвхөн би тийм болно гэхээс илүүтэйгээр бид те эх орныхоо төлөө яг юу хийх вэ юм те бусад хүмүүсийн амьдралыг хөнгөжүүлэхэд туслахад юу хийх вэ гэж өөрөөсөө том орон гэж харж байгаараа. За тэгээд ингээд meditate on your mortality буюу те одоо өөрийнхөө одоо үхэн гэдэгтээ тэн дээр одоо жоохон бясалгах гэсэн санаа гэлээд байгаа юм л да. Энэ дэр нэг сонирхолтой жишээ юм л да. 1569 онд тийм одоо Франц тийм одоо скитэн гаралтай нөхөртэй Монтейн гэдэг унжгаа морноос унаад нэг удаа үхэн төгсөн юм байл л да. Тэгэхээр нэгсэндээ өөртөө үхэлтэй баг ингээд тулгараад ингээд гарсан те. Тэгээ тэрнээсээ хойш өөрөө ингээд амьдрал нь жоохон хэцүү байсан ч гэсэн те ингээд харах өнцгөө ингээд тэр чигээр нь өөрчилж чадсан те үхлээс ингээд нэгсэндээ хайхаа үхэлтэйгээ эвлэрсэн те тэгээд урд нь явж яснээс ч юм уу те бодож яснээс шал өөр хүн болоод те хэдхэн жилийн дотор Европын хамгийн агуу одоо зохиогчор одоо зохиогч хүртэл болоод одоо хүртэл ингээд одоо 1500 гэдэг чинь те 500 жилийн дараа хүртэл одоо хамгийн алдартай зохиогчийн нэгд орсон. Тухайн үедээ хотынхоо те дараагаар 2 удаа ажиллаад те тухайн үеийн хаанда одоо томоохон албан тушаал хашижсэн хүн болж хөрсөн байл л да. Тэгэхээр нэгсэндээ яг үхлээс болоод айгаад те үхэл гэсэн тэр одоо айцаас болоод ингээд гаргаж байгаа шийдвэрүүд ч юм уу богинохон те өөрийгөө ботсон ч юм уу те ингээд тийм буруу шийдвэрүүд гарах магадaltaй. Тэгэхээр өөрөө үхэлтэйгээ те эвлэрээд тэр нь тэгчгийн бол нөгөө хүний гаргаж байгаа шийдвэр тэр зоригд нь одоо цөхрөшгөө тэр одоо зориг те бүгдээрээ ингээд өөрчлөгдөж юм байл да. Тэгэхээр хамгийн сүүлд нь энэ хүний яс яг үнэхээр хэлж байгаа тэр одоо үхэлтэйгээ эвлэрэх буй те үхлээс одоо би нэг өдөр үхэн гэдэг ч юм уу тэр айцаасаа ингээд ангижирч тэрнээсээ давж сэтгэж чадах юм бол бид нэртэй одоо хийж чадахгүй зүйлгүй те одоо хүрх зүйлтэй бүгдээрээ хүрх боломжтой. Тэгэхээр одоо гэж хэлээд энэ ном маань ерөнхийдөө бол ингээд өндөрлөж байгаа. Тэгэхээр та бүхэндээ одоо давтаа гэлэхэд энэ ном маань ерөөсөө нэхэндээ 3 бүлгээс бүрдлээ те. Нэгдүгээр нь болохоор perception буюу тэр одоо дэгийн ярьсан тэр хандлага харах өнцгч те. Хоёрдугаарт нь болохоор action буюу те. Ерөөсөө л нөгөө action те. Одоо юма хий те. Зүгээр л ингээд хий те. Шаналж цоолгүй бүтээлч сэтгэхүйг ашиглаад энерги ашиглаа те. Үйлдэл гэсэн үг шүү дээ. Тэгээ 3 дугаарт нь болохоор дэгийн ярьсан одоо хэлсэнтэй will. Тэгэхээр одоо энэхүү 3 бүлгээс ингээд нэгэнтээ энэ ном маань бүрдэж байгаа те. За тэгэхээр та бүхэнд ч гэсэн альва хийх гэж байгаа зүйлдээ жишээлбэл жоохон ингээд ухарсан ч юм уу, шантарсан ч юм уу, эсвэл алдаад дутагдлаас айсан ч юм уу те. Эсвэл хүсэл мөрөөдөлтөд хүрч чадахгүй байгаа юм уу те. Тийм зүйл зөвхөн одоо тийм үе дээрээ явж байгаа бол бас энэ нэг ном те нэг ч гэсэн харах үнцгийг чинь жоохон ч гэсэн өөрчилсөн болов те бас нэг урам зориг өгсөн болов гэж найдаж байна. Тэгээд түүхийн томоохон агуу хүмүүс дээр аяг жишээ авч тайлбарсан болохоор хэрэг та нар цаг заванд байгаа тэгээд бид энэ дугаар таалагдсан бол номыг нь уншаад бас inspiration буюу урам зориг нэлийн авахар тийм ном санагцсан. За тэгээд энэ хүрээд энэ ном маань ямар ч гэсэн өндөрлөж байна. Тэгээд энэ дугаараа бас өндөрлөхөөс өмнө
ерөнхий ивент итгэгч Think Pharma эрүүл амьдралын хэв маягийг түгээцгээе. Эрүүл мэндэд чанарыг эрхэмлэгч подкастын маань ерөнхий ивент итгэгч Think Pharma. Think Pharma-та маш их баярлалаа. Бас ташинд бидний номын аянд бас номыг минь цуглуулахад хамтарч байгаа Coffee Fellows-ийнхаа хамт олонд талархснаа илэрхийлье. Та бүхэн ч гэсэн номын аянд өргөжлөл идэвхтэй оролцоорой 7 сарын 15 хүртэл ямар ч төрлийн номыг би түлээн авч байгаа шүү гэж хэлмээр. Та бүхэн тэр нэг оролцох боломжоо заавал ашиглаараа гэж бидэнтэй нэгдэх боломжоо заавал ашиглаараа гэж хүсмээр байна. Бас юу яж болно те нөгөө номон дээр одоо тэрнээс дурсах уу тэр хандвалаа гэсэн тийм бяцхан мессеж бас хэрэгсэх юм бол та нар бичиж болно шүү. Манай нэгэн одоо ном хандвалж байгаа хүн одоо ийм компаниас ном хандвалж байна гэд ингээд тамга дараад бүр ингээд хандвалж илээ тэрэн зориулаад тамгаа бүр ингээд зохион бүтээгээ те нэг хөөрхөн санагцсан. Тэгэхээр нэг хандвалсан хүмүүс бас утсаа бичсэн байлаа. Тэгэхээр бид нэр хамгийн эцэст нь бүх одоо хандвалсан хүмүүс рүүгээ өөрсдөө залгаж баярснаа илэрхийлэх болноо. За тэгээд энэ дугаар таалагдсан байх гэдэгт найдаж байна. Дараагийнхаа дугаараар уулзлаа. Түр баяртай. Мөн сайхан наадмлаараа. Тийм сайхан наадмлаараа. За дараагийн дугаар хүртэл түр.